байлаа гэтэл миний хажууд тусах таксиний ад нэг хөөрхөн нохор чигээр юм тэр ястаа мөнгө мөхөн байсан таач би яаж чадаагүй харин дараа дүүгийн альбомыг үзэж байдаг нөгөө охины зураг миний өмнөөс ингэж ирсэн хатаг юм байна байдгийс юм байна муцин аваа шууд ярьлаа бүхэл бүтэн цаг ярьлаа уулзах цагаа болсон тохир чамаа мөрчөөд авъя гэлээ өөрөө яваад ирэй гэлээ ахны ихний учир учраас овоо сэтэртэй байхыг бодож өмсөх хуцаа ихэд бодож зүүх цагаа баг сонсоо Onda umsku Sansansku Saga tsuku And that's boots and in umsu kwe Na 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 Odur chika odo Na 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 Ero chika Na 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 Ero odur chikin chika Хин хин харан сонжин хэсэг зогссон хэдэг бом үг хилэцэж ярьж байсан санагдан мэдээж би өссөн болохоор түүний дайрхагтай болсон кофе уух уу гэхэд би нүггүй гэлээ вино уух уу гэхэд би нүггүй гэлээ тэг усуу уух уу үгүй би тэгж хэлээгүй юм байна харин тэр надад чихэн сочсон юм байсан хоёул хамтаа цагийг хөнгөө газар өнгөө гэлээ тэгээ шууд хэлсэн нэг мэдсэн түүнтэй би тэрэлцээ бас үнсэлсэн Яг их кино шиг жахтай байсан Тана түүний хитэй айлхан байсан гэж бодож байна Тэгээд надад нэгэн зүйлийг шивэнсэн Тэр үг намайг аянг шиг нэрлэсэн Хөлгөнтэй болоо гэхэд чинь хөөхтэй ингэр хөмөрг шиг болсон Амьдрал дэлгэдэггүй нэ заа би Юмаш мэдхгүй хэсэг цогсон юм юмс хэлгээд орж байсан гарч байсан Устаараа бодхоо юмдаа буруутай Өчил бүхэн чангад ачилж мүлгэн байд Түмэл би ингэж хэлсэн гэдэл тэр намайг тусын байж